Сүүлийн үед санхүүгийн шинжтэй гэмт хэргүүдийн арга хэлбэр төрөл нарийсч байгаа боловч за зарим тохиолдолд бас иргэд өөрсдөө болгоомжгүй, санамсаргүй байдлаар энэ гэмт хэрэгт холбогдож болох ийм нөхцөл байдлууд бас бий болсоор байна. За, тухайлбал бэлэн бус гүйлгээ шилжүүлэг хийхдээ утасны дугаар, дансны дугаар, за төлбөр хүлээн авагчийн нэр зэргийг буруу дутуу бичих зэргээс шалтгаалаад зарим тохиолдолд иргэд өөрсдийнхөө авах ёсгүй мөнгийг өөрийнхөө дансанд хүлээн авах ийм тохиолдлууд гардаг. Хууль зүйн агуулгаар хэн нэгний болгоомжгүй алдаа нь таны одоо ашиг орлого болж болдоггүй. Өө 2 сая гэнэ. Энэ 2 сая 200 мянга хар даа. 2 сая биш дээ. Хэнээсээ? Гүйлгээний удахыг бараа материалын юм гэнэ. Өө гаръя л даа, чи мөнгөтэй болчихлоо штэ. Гаръя кино үзье л даа. Зөвхөн гаръя гаръя. Энэ чинь гаръя л даа. За, энэ тохиолдолд тухайн гүйлгээг хүлээн авсан хүн тэр мөнгийг буцаан эзэнд нь олгохтой холбоотой өөрөөсөө шалтгаалах боломжит арга хэмжээнүүдийг авах үүрэгтэй байдаг. За, ингэхгүйгээр энэ мөнгийг буцаан шилжүүлэхээс зайлсхийх, за татгалзах зэрэг нь бол эрүүгийн хуульд заасан алдаатай гүйлгээг завших гэдэг энэ гэмт хэрэгт хариуцлага хүлээх хүртэл нөхцөл байдлыг бүрдүүлдгийг иргэд анхаарах ёстой. За, иймд бэлэн бус төлбөр тооцоо хийж байгаа, хүлээж авч байгаа талууд тухайн гүйлгээг хийхийн өмнө дансны болон гүйлгээний мэдээллийг нарийн сайтар шалгах, за мөн тухайн гүйлгээг ямар шалтгаанаар хэнд юуны төлбөрт гэх мэтчлэн хийж байгаа шалтгааныг гүйлгээний утга гэсэн хэсэгт нарийн тодорхой бичиж өгөх нь зүйтэй байна. За, ингэх нь одоо та бүхнийг тухайн гүйлгээтэй холбоотой үүсэж болох эрсдэл маргаанаас хамгаалах ач холбогдолтой юм аа. Ятгах тусам нягтал. Залилагдахад боломж бий болго.